Бакег швансой. За баярлалаа. За ер нь бол шинжилгээний хөтөлбөрийг хэрэгжүүлэх хөрөнгө оруулалтын багц бас доторх зориултыг бол бас задлаад шинэлэг санаанууд оруулж ирсэн сайн болсон байна. Тэгвэл бас тодруулах зүйл байна. За юу гэх зэрэг энэ ер нь зарим зүйл давхарч байгаа юм шүү гэж. Яагаад гэх зэрэг түрүүн нөгөө санал хураалт явуулах төр хойшлуулсан мэдээлэл технологийн холбогдлолтой нэлээд хэдэн одоо зорилтууд байгаа. За мөн одоо санал хураагаад явсан түрүүн нөгөө төсвийн хэмжээг бууруулахаар бас мэдээлэл технологийн холбогдлолтой бас одоо хэдэн саналуд байгаа. Тэнд багтсан юм маань энэ дахиад өөр нэрээр бас ингээд ороод бичигдээд байгаа юм шүү гэж тодруулах гэдэг. Энэ тал дээр бас нэг товчхон тайлбар авмаар байна. За 3 дугаарт бол тэр ногооны худалдааны төв Улаанбаатарт барьна гэсэн байгаа. Яг худалдааны төв барих нь тийм чухал юм уу? Эсвэл агуулгах нь чухал биш үү? Одоо өнөөдөр бол баахан ургас хураагаад авчдаг, хадгалах сав баглаа байхгүй шүү дээ. Сав. Тийм учраас энэ худалдааны төв юм уу? Эсвэл агуулгах юм ач холбогдлын хувьд гэх мэт ийм асуудлыг сонирхож байна. Агуулгахгүй л арай бас одоо зүгээр байж магадгүй тэр болгон хувийн хвшил хөрөнгө оруулаад хийхгүй. Худалдааны төв гэдэг чинь өөрөө хувийн бизнесийн одоо асуудал шүү дээ. Ийм гурван асуудлыг сонирхмаар байна. Иргэдэд шаардлагатай лавлгаа мэдээлэл өгөх автомат машинуудыг хаана байрлуулах юм гэж асуув. Тэгэхээр энэ эхний ээлжинд бол нэг их олныг тавихгүй гэж байгаа маа. Энэ ямар лавлгааны машин байх вэ гэхээр одоо иргэд өөрийнхөө цагдаагийн тодорхойлолт, хорооны тодорхойлолт, бусад олон бичиг цаасыг заавал нэг хорооны даргыг хайж авдаг биш. Тухайн одоо эхний ээлжинд бол Улаанбаатар хот байлаа гэж бодоход дүүрэг дээр ороод хурууныхаа хийгээл өөртөө шаардлагатай материал авдаг, магадгүй хэдэн төгрөг төлдөг. Ийм юмыг туршиж эхлэе гэдэг ийм санаагаар энийг хийсэн. Энэ чиглэлээр нэлээд хэдэн машин ороод ирсэн байгаа. Тэгээ манай хүмүүс одоо програм хангамжийн янзлахаар ажиллаж байгаа. Энэ чиглэл дэвшил гаргая л гэдэг байгаа. Ер нь иргэдтэй үйлчлэгийг шуурхай болгоё гэдэг дээр явж байгаа юм аа. За аймгийн төвүүдэд битүү зах худалдааны төв барих тухай асуудлаа тийм ээ. Аль? Ногоо ийм санаагаар гарч ирсэн юм аа. Уг нь Санжимэтв сайдыг бид нар Сэлэнг аймагт ажиллаж ирээд ерөөсөө Сэлэнгийнхэн ч тэр ховдынхэн ч тэр ургацаа хураачаад юу гэж байгаа вэ гэхээр намар болвол бид нар энийг борлуулдаг газар байхгүй, хадгалдаг газар байхгүй учраас үннийх унаад байх юм аа. Маш их үн цэнтэй зүйл үнэгүй болоод байх. Тийм учраас Улаанбаатар хотод энийг борлуулдаг тийм цэг төв өгөөч. Барс гэдэг дээр ч очиод бид нар борлуулах гэхээр их өндөр үн түрээстэй болчиход байна. Энэ дээр төр засаг дэмжсэн бодлого гаргаач гэсэн. Тэгээд Санжимэтв сайдыг яваад бэлэн тим юм үзээд тэнд нь ажиллая гэсэн чинь тэр бол одоо байгаа юм дээр бол боломжгүй юм байлээ. Тийм учраас бид нар энэ дээр тодорхой тийм сэндвич маягийн ийм зүйлүүдийг бид нар судалж байгаа юм. Ийм төвийг байгуулж өгвөл яасан. Энэ бол энэ дээр бол ногоо гэдгээр л явж байгаа. Ер нь бол энийг өргөтгөхөд аймгийн брэнд болсон юмнуудыг авчираад харьцангуй дундаж зэргийн түрээстэй нэг ийм юмыг босгочвол яадаг юм бэ? Одоо жишээлх юм бол увсын чацарган авыг бол очиад авчдаг. Хөвсгөлийн нөгөө сонгон авыг л авчдаг гэдэг юм. Ингэж бүр өргөжүүлээд байгаа юм. Бид нар бол ерөнхийдөө ногооны гэдгээр томьёолцсон байгаа. Бусд нь бол нэг муудчаад байх юм байхгүй учраас арай гайгүй юм байлаа. Ийм байдалтайгаар л энийг хийе. Хийхдээ бол их олныг хийх боломж байхгүй шүү дээ. Энэ 54 дотор бол бид нар үлгэр жишээ 1-2-ыг хийгээл харуулъя л гэж байгаа. Бакег шин тодруулъя. За тэр би эхний асуулт маань уг нь бол юу байсан шүү дээ. Тэр мэдээлэл технологийн холбогдлолтой нэлээд олон одоо заалт санхүүжилт авахар энэ зарчмын зөрүүтэй санал орж ирсэн л дээ. Тэнд орсон юм маань жишээлийн төрийн үйлчилгээг иргэд төрөх шуурхай сонг гэдэг шиг юм уу? Лавлгаа мэдээлэл энэтэй ямар нэг хэмжээгээр давхардал байхгүй юм уу гэж. Ер нь бол
лавл тэр мэдээлэл технологитой холбоотой маш олон задарсан олон санал орж ирсэн л дээ. Миллиардаар. Тэгээд тэрэн дотор чинь эн чинь орчих юм шүү, давхардаад байгаа юм шүү гэж асуугаад байгаа. За би тэрнийг хариулъя. Би одоо энэ хажуу талд энэ А танхим дотор яг ингээд бүх яамдын мэдээллийн технологийн хүмүүсийг цуглуулад тэр цагт давхарчлаа уучлаарай. Тэгээд юуг сонсож байгаа вэхээр яамн дээр хийж байгаа мэдээллийн технологийн чиглэлээр хийж байгаа бүх төсөл бүх юмыг нэг үрчлэн сая сонсож байгаа гарч ирж байгаа. Энэ ямар учиртай юм болоод байгаа вэхээр таны асууж байгаагаар энэ бол давхардахгүй юм. Нэгдүгээрт. Хоёрдугаарт бид нар ерөөсөө сүүлийн баг одоо 1 сар болвол энэ мэдээллийн технологийн энэ их олон давхардсан юмнуудыг ярилцлаа. Одоо манад ямар дутагдал үүссэн гэхээр яам бүхэн өөрөө нэг ийм мэдээллийн технологийн сүлжээ үүсгэж. Дараа нь одоо иргэн очиод нэг мэдээлэл авъя гэхээр энэ олон яамдын сүлжээг хооронд нь холбох гэхээр одоо бүдүүлгээр хэлэх юм бол таарч өгөхгүй. Тэгэхээр бид нар нэг ийм нэгдсэн сүлжээтэй бай тэрнлүүгэн бүгдээрээ холбогддог болгохоор юм хийж байгаа. Яамны юм нь яамн дээрээ байна. А дундын тэр мэдээллийн сан өгөгдлийн сан бол тэрнэрээ байна. Ингэж хийж байгаа юм. Тийм учраас энэ 50 тэрбум дотор бичиж байгаа юм бол их жоох юм бичиж байгаа. Нэг ийм салаа мөчр нэг үр жимсийг бичиж байгаа. А Монголд одоо өнөөдөр юу хэрэгтэй байна вэ гэхэлэр мэдээллийн технологийн том модыг ургуулах хэрэгтэй. Энэ том бие үндэс энэ нь бол босоогүй. Боссон гэхэд бүгдээрээ яам бүхэн сава мод шиг мод ургуулчихад байгаа. Тэр сава модоор бол Монгол ус хөгжихгүй. Мэдээллийн технологи бол маш буруу чиглэлд явж байна. Тэгэхээр сая одоо бас намайг орж ирэх байхад та бүхэн энэ нэлээд олон асуудлыг хойшлуулчихлаа. Энэ мэдээллийн технологи дээр яагаад ийм их олон юм задлаад өчсөн гэхээр би дахиад одоо уучлах хүсэж гэж байгаа. Өмнө нь явж байсан юмыг тэр чигт нь явуулсан юм аа. Сая ингээд сар бид нар ажиллахад бол энэ дотроос хэрэггүй юмнуудыг хасаад мөнгөнд нь багтаагаад одоо тэр нөгөө сава мод биш нэг том модныхаа голыг босгох, үндсийг нь босгох юмнуудыг салгаад иччихэж байгаа. Ийм учраас энэ тусдаа санал хураагдаад их олон юм бичсэн юм шиг байна. Тэгвэл манай ажлын хэсэг бол мэдээллийн технологийн нэлээх их мөнгөийг бас хасаа хийсэн юм байл. Тэгвэл бид бол байгаа мөнгөн дотор нь зохицуулаад саланг биш нэгдсэн системээ босгох юм л юм аа хийгээд оролцсон.